Цихүрдийн дарга, Цихүрдийн эрхэмгшүүдээ. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2017 оны гүйцэтгэл болон засгийн газрын санхүүгийн нэгтгсэн тайлан хуулийн хугацаанд нэгтгэн гаргаж үндэсний аудитын газраар аудит хийлгэх нь Улсын хурлд танилцуулж байна. 2017 оны санхүүгийн нэгтгсэн тайлан болон төсвийн гүйцэтгэлийн тайлан олон улсын стандартын дагуу төсвийн хуульд заасан бүтэц бүрэлдэхүүнээр тайлгнсан болно. Засгийн газрын санхүүгийн нэгтгсэн тайланд Улсын болон орон нутгийн төсвийн ерөнхийлөгч захирагчдын санхүүгийн нэгтгсэн тайлан, төрийн болон орон нутгийн өмчит аж ахуйн нэгж байгууллагуудын санхүүгийн тайлан болон засгийн газрын шугамар авч ашиглаж буй зээл буцалтгүй тусламжийн хөрөнгөөр хэрэгжиж буй төсөл сангуудын тайлан нэгтгэгцэн. Засгийн газрын санхүүгийн нэгтгсэн тайланд нийт 45.5 их найдвартай хөрөнгө 28.1 их найдвартай үрд төлбөр тайлагнагдсан байна. Нийт хөрөнгийн дүнд мөнгөн хөрөнгө 4.3 их найд, урт хугацаат хөрөнгө оруулалт 6 их найд, авлага 4.3 их найд, үндсэн хөрөнгө 25.8 их найд төгрөг тайлагнсан. Нийт үр төлбөрийн дүнд төрийн өмчт үйлдвэрийн газар аж ахуйн нэгжүүдийн үр төлбөр 6.8 их найд төгрөг байгаа бол засгийн газрын дотоод үнэт цаасны өглөг 3.4 их найд, гадаад үнэт цаасны өглөг 7.7 их найд, гадаад зээлийн өглөг 9.1 их найд төгрөг байна. Засгийн газрын санхүүгийн нэгтгсэн тайланд анхудаа үндэсний аудитын газраас зөрчилгүй санал дүгнэлтийг гаргасныг онцлон тэмдэглэж хэлхийг хүсэж байна. Нэгдсэн төсвийн гүйцэтгэлд улсын төсвийн 31 ерөнхийлөгч захирагчийн 1646 төсөлт байгуулах нийслэл дүүргүүд болон 21 аймгийн 5058 төсвийн байгууллагууд, тогтворжуулалтын сан, ирээдүйн өв сан болон нийгмийн даатгалын сангуудын төсвүүд хамрагдсан болно. 2017 оны гүйцэтгэлээр Монгол Улсын нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлого ба тусламжийн дүн 7.3 их найд төгрөгт хүрч 108.8% бэлэлттэй, зарлага 9 их найд төгрөгт хүрч 95% бэлэлттэй гарсан байна. Нэгдсэн төсвийн тэнцэл 1 их найд 742.5 тэрбум төгрөгийн алдагдалтай гарч дотоодын нийт бүтээгдэхүүний 6.4% тэнцэж байгаа нь төсвийн тогтвортой байдлын тухай хууль заасан шаардлагыг хангасан байна. Нэгдсэн төсвийн алдагдлыг санхүүжүүлэх засгийн газрын үнэт цаас зээлийн төлбөрийг барагдуулах зорилгоор 6 их найд 589.2 тэрбум төгрөгийн хүүсвэрийг засгийн газрын үнэт цаас арилжаалж бүрдүүлсэн байна. Тайлан хугацаанд засгийн газрын үнэт цаасны үндсэн төлбөрт 6 их найд 382.6 тэрбум төгрөг, засгийн газрын гадаад зээлийн төлбөрт 165.2 тэрбум төгрөгийг тус тус төлсөн бол гадаад төслийн зээлээр 751.5 тэрбум төгрөгийг, хөтөлбөрийн зээлээр 1 их найд 478.1 тэрбум төгрөгийг авч ашигласан байна. Улсын төсвийн тэнцвэржүүлсэн орлого ба тусламжийн дүн 5.2 их найд төгрөгт хүрч 109.4% бэлэлттэй, улсын төсвийн зарлага 7.1 их найд төгрөгт хүрч 96.2% бэлэлттэй гарсан байна. Улсын төсвийн зарлага 7 их найд 139.6 тэрбум төгрөгт хүрч төлөвлөсөн дүнгээс 281 тэрбум төгрөгөөр бага, өмнөх оны гүйцэтгэлээс 254.6 тэрбум төгрөгөөр буурсан байна. Нийт зарлагын 15.1% буюу 1 их найд 81.4 тэрбум төгрөгийг цалин хөлс, нийгмийн даатгалын шимтгэлийн зардалд, 16.2% буюу 1 их найд 156.5 тэрбум төгрөгийг хүүгийн зардалд зарцуулсан байна. Улсын төсвийн хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний гүйцэтгэлд 715.7 тэрбум төгрөгийн санхүүжилт олгосон төлөвснөөс 8% буюу 64 тэрбум төгрөгөөр бага байна. Орон нутгийн 2017 оны төсвийн гүйцэтгэлээр нийт орлого 2 их найд 437.2 тэрбум төгрөгт хүрч төлөвлөсөн дүнгээс 2.6% буюу 61.6 тэрбум төгрөгөөр илүү төвлөрсөн байна. Улсын төсвөөс орон нутгийн төсөвт олгох санхүүгийн дэмжлэг, орон нутгийн хөгжлийн нэгдсэн сангийн шилжүүлэг, тусгай зорилтын шилжүүлгийн байгууллагуудын санхүүжилтэнд нийт 1 их найд 267.9 тэрбум төгрөгийн төгрөгийг төлөвлөгөөний дагуу бүрэн олгосон байна. Орон нутгийн төсвийн нийт зардлага 2 их найд 437.1 тэрбум төгрөгт хүрч төлөвлөсөн дүнгээс 7.1% буюу
186.5 тэрбум төгрөгөөр дутуу зарцуулагдсан байна. Орон нутгийн нийт зардлага санхүүжилтийн 85.3% буюу 2.8 тэрбум төгрөгийг урсгал зардал, үүнээс цалин хөлс, нийгмийн даатгалын шимтгэл, нийгмийн халамжийн зардал 1.8 243.2 тэрбум төгрөгийг зарцуулсан байна. Нийгмийн даатгалын сангийн 2017 оны орлогыг 2.8 38.2 тэрбум төгрөгөөр төлөвлөснөөс гүйцэтгэлээр 2.8 114.2 тэрбум төгрөгт хүрч 103.7% биелэлтэй гарсан байна. Нийгмийн даатгалын сангийн орлогуудаас нийгмийн даатгалын шимтгэл хураамжийн төлбөрт 1.8 544 тэрбум төгрөг төвлөрч 105.2%, улсын төсвөөс авсан татаас 570.2 тэрбум төгрөгт хүрч 100% биелэлтэй гарсан байна. Нийгмийн даатгалын сангийн 2017 онд 1.8 890.9 тэрбум төгрөгт хүрч нийт төлөвлөгөөний 99.1% тэнцсэн байна. Улмаар тус сангийн төсвийн тэнцэл 223.4 тэрбум төгрөгийн ашигтай гарсан. Тогтворжуулалтын сангийн орлогод 2017 онд 242.4 тэрбум төгрөг төлөвлөрүүлэхээс гүйцэтгэлээр 325.7 тэрбум төгрөг төвлөрч 134.3% биелэлтэй гарсан. Засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн 9-1-3-4-т тухайн жилийн төсвийн алдагдлыг нөхөх зорилгоор сангийн хөрөнгөөс улсын төсөв шилжүүлж болно гэж заасны дагуу 572.1 тэрбум төгрөгийг улсын төсөвт шилжүүлсэн болно. Ирээдүйн өв сангийн 2017 оны төсвийн гүйцэтгэлээр 333.3 тэрбум төгрөгийн орлого төлөвлөрүүлэхээс 357.7 тэрбум төгрөг төвлөрч төлөлгөө 107.3% биелэлтэй гарсан байна. Ирээдүйн өв санд төвлөрсөн орлогоос ирээдүйн өв сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль, Монгол улсын 2017 оны төсвийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн дагуу 160 тэрбум төгрөгийг улсын төсөв шилжүүлж 196.6 тэрбум төгрөгийг хүний хөгжлийн сангаас үлдсэн өрийн төлбөрт шилжүүлж уг өрийн үлдэгдэл 875 тэрбум төгрөг болж буурлаа. 2017 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл нь төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 6 дугаар зүйл заасан нэгдсэн төсвийн гүйцэтгэл тавигддаг тусгай шаардлагуудыг нэгэн зэрэг хангасан болно. Тухайлбал, төсвийн орлогыг тэнцвэржүүлсэн журмаар тооцох, Монгол улсын 2017 оны төсвийн орлогын төслийг төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-1 заасан төсвийн орлогыг тэнцвэржүүлсэн журмаар тооцох тусгай шаардлагын дагуу боловсруулж төсвийн жилийн турш уг хуульд заасан зарчим шаардлагыг баримталж ажилласан болно. Төсвийн тэнцлийн тусгай шаардлага 2017 оны төсвийн гүйцэтгэлээр нэгдсэн төсвийн нийт тэнцвэржүүлсэн тэнцэл 1.8 742.5 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 6.4% тэнцэж байна. Төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 6-1-2-2 заалтанд 2017 оны 4-р сарын 14-ний өдөр нэмэлт өөрчлөлт оруулж нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцлийн алдагдлыг 2017 онд тухайн жилийн дотоодын нийт бүтээгдэхүүний 10.4%-аас хэтрүүлэхгүй байх заасныг хангасан байна. Зарлагын өсөлтийн тусгай шаардлага. Нэгдсэн төсвийн 2017 оны нийт зарлагын гүйцэтгэл өмнөх оноос 478 тэрбум төгрөг буюу 5% буурсан төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 6-1-3-т тухайн жилийн нэгдсэн төсвийн нийт зарлагын өсөлтийн хувь нь тухайн жилийн эрдэс баялагын бус дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийн хувь тухайн жилийн өмнөх дараасан 12 жилийн эрдэс баялагын бус дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийн дунджийн аль ихээс хэтрэхгүй байна гэж заасныг хангасан байна. Өрийн тусгай шаардлага. Засгийн газрын өрийн нэрлсэн үлдэгдэл 2017 оны эцэст 22.8 751.2 тэрбум төгрөг. Өнөөг үнцээр илэрхийлэгдсэн үлдэгдэл 20.8 211.4 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 74.4% тэнцүү байгаа нь төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 6-1-4-2 заасан өрийн тусгай шаардлага буюу 85% энэ шаардлагыг хангасан байна. Улс их хурлын дарга, улс их хурлын эрхэм гишүүдээ, та бүхэн 2017 оны төсвийн гүйцэтгэлийн үр дүнгийн тоон үзүүлэлтүүд болон бусад холбогдох тайлан танилцуулга аудитын дүгнэлтүүдтэй танилцаж төсвийн тухай хуулийн дагуу Монгол улсын 2017 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улс их хурлын тогтоолын төслийг
хилцэн шийдвэрлэж өгнө. Агаар тавьсан баярлаа. Хөрөнгө оруулалт сайдад баярлаа.